Энийг дагсан хүн суртлын юмнууд гарах вэ гэдэг юм болгоомжтой байна. Энэ зөвшөөрөл шинээр олгож байгаа өмнөх зөвшөөрлүүдийг хүчингү болгосон шинэ хууль батлагдсан гэд энийг дагсан хүн суртлын юмнууд гарах вэ гэдэг юм болгоомжтой байна. Энээс одоо яаж үрдсэн сэргийлж байгаа юм? Манай Монголын эмийн компаниуд өндөр үнэтэй чанар муутай эмээ борлуулах худалдан борлуулахын тулд зориуд өөрийн өрсөлдөгч эмийг ийм мансууруулах бодисын жагсаалтанд оруулдаг. Ийм сүлжээ байгаа юм байл. Энэ дээр нэг хяналттай баймаар юм шиг санагдаад байгаа. Энэ хуулийн чинь 8-3 дор байна. Хүн амын эрүүл мэнд, мал амьтан, байгаль орчинд онцгой нөлөө бүхий хортой бодисыг зориулан болоход зориулан газрын хөвлийг ашиглуулна. Гэвь чи бид нар бэлчээрийн аж ахуйтай болсон шүү дээ, мал аж ахуйтай. Наад хөрс чинь бохирдох юм бол тэр ус ундаанаас чи ундалж байгаа, тэр өвс урмагдаж идж байгаа мал чинь өвчин тусна үсттэй. Тэгээ тэр нь бид нар идэхээр юу болох вэ? Сүүн бүтээгдэхүүн нэрсэн шими архийг үйлдвэрлэх гээд тухайн аймгийн засаг дарганд тусгай зөвшөөрөл олгохоор юм байна. Тэгэхээр нөгөө айл өрхүү чинь нэг бол нөхөрлөл болно, нэг бол одоо аж ахуйны гэж болгож ижил үйл ажиллагаа явуулахар ийм заалт орж ирсэн байна. Тийм учраас энийг бас нэг эргэж хараач.